2명. Би чамд хэлээ үсттэй цагдаа байна гэд. Зогсооч хөөе. За, өнгөрсөн. Чамд хөөе, чи тэнийг юм уу, зогсооч. За, зугтаая одоо. Дагаад байна штэ, Ариунхаа. Явал та, яваад үс. Хөөе, энэ урдын чинь дугуй хагарсан байж штэ. Яг уу? Яг харин яваад байдаг. Гайтай юм би. Одоо өнгөрсөн, баригдсан, Ариунхаа. Яана, энэ дугуй эвгүүдэд байна. Яах вэ? Яг уу? Зааж. Хурдан явал та, хурдан явал та. Йоо. Юу вэ? Йоо. Сонгоод шүү дээ. Яа, чамайг догчлоо шүү. Энэ каскыг аваад гэдсэндээ ээгээ жирэмсэн хүн бол за яа. Юу яриад байгаа юм бэ? Би чадахгүй шүү дээ. Тэгээд чи бид хоёр өндөрлөвөл баригдах юм байгаа үстэй. Ажилтайгаа шиж жүжиглэн шүү за яа. Йоо, ямар тэнэг юм бэ? За, ирэхээр нь гэдсэн дээрээ гараа тавиад орилно шүү. За за за. За, ирж байна, ирж байна. Амрыг ирээ. А, амрыг ирээ. Та яагаад завсарлагчдыг хоцорчод байна? Үгүй энд жирэмсэн хүн явж ил да, яг төрөх гээд байгаа байхгүй юу? Жирэмсэн. Тэглээгээ та хорд хэтрүүлж дүрэм зурч болохгүй мэдж байгаа үстэй. Үгүй энэ хүний ус нь асгарчаад байна штэ. Тэгээ зам дээр төрчвөл яах юм? Чи эх барьж чадах юм уу? Та нар төрүүлж чадахгүй үстэй. Штэ, би өвдөд штэ. Юу, бид хоёрыг ингээд зүгээр явуулчих уу? Ой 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 ой. Та хоёрын тэгээ дугуй хагарсан байж та яаж явах гээд байгаа юм бэ? Юу вэ? Гадаа би өвдөд штэ. Үгүй зүгээр бид хоёр өөрсдөө аргалаа явчих. Ийм жирэмсэн эмэгтэй хүнийг тэгээд яаж хагалаад байгаа юм? Тэгээд та яах гээд байгаа? Би машинаараа хүргээд өгчөө. Миний машин сууч. Би өвдөд штэ. Яах юм бэ? Би өвдөд өглөө штэ. Ямар ядаргаатай юм бэ? Ой, цагдаа юу яаж? Алла биш биш. Хой хой хой. Чи хамт ирсэн за. Үгүй. Жирэмсэн тэтгэл. Үхлээ штэ, Ариунхаа. Манай хоёр аль эмнэлэг орох билээ? А юу, Мөнгөнгүүр. Юу, Мөнгөнгүүр чи ийш штэ. Буруу яваад байгаа юм шүү. За, яхад вэ, энэ хажууд чи хүн чи ингэ төрөх гээд байхаар чи би ч гэсэн бас ухаан санаагаа алдаад байна штэ. Хоёрыг зогсоогоогүй байсан бол буруу явж алахгүй юу та хоёр нэрээ. Нэрээ архи өндөртэй байна уу да? Үгүй юу, юм манай найз яг төрөх гээд байсан байхгүй юу? Тэгэхээр би тайвшруулах гээд жоохон балгуулсан. Яа. Чамаас бас өнөртэй байгаа юм шүү. Үгүй, энэ юм чи бас сүрх муутай байхгүй юу та. Би жолоо ярина гэдэг харин би бас үхсэн юм аа. Өвдөд штэ. Жирэмсэн хүнийг архи болгоход сони. Чи ер нь ямар ядаргаатай олон юм асуудаг юм бэ? Зүгээр надад урд замаараа явал та. Хурдан явал та. За. Үхлээ штэ, хурдан явлаа, төрлөө. Ариунхаа яана. Баярлалаа танд. Хүүхэд бид гурыг эсэн мэнд хүргэж өгсөнд. Зүгээр энэ чинь миний үүрэг байхгүй юу? Юу, та одоо ажлаа бодоод би найзыгаа юу төртөл нь энд хүлээж. Яах би угаасаа бууж ирсэн юм уу? Ийм сайхан бэлгэшилтэй өдөр. Аа? Эх хоёрыг эсэн мэнд харж иж явна. Чи ямар таны юм бэ? Би төрөхгүй гэж дагцчих. Хүний яриа ойлгох юм уу үгүй юм уу? Хөө чи ч харин тэнэг хүн биш. Ариунхаа! Тэр яриад авалтаа энэ чи хүн төрүүлэх гээд байна штэ. Би төрмөөргүй байна, төрмөөргүй байна. За, энэ юу болоо? Энд чи ус нь гарцсан өвдөлт өгөөд эхэлсэн байна. Йоо, тэнэг юм бэ? Нөхөн. За, бичиг баримт нь бүрэн юм уу? Юу, би гэрт үлдээчих. Яг одоо яваад аваад ирэх үү? Тэгээ би. Үгүй, 50. 50. Тэр чинь дараа нь гэр бүлийнхэндээ захиж байгаад авчруулж болдог байхгүй юу? Ямар дүүрсэн тэнэг хүмүүс юм? Төрөхгүй, би өвдөхгүй байна. Өвдөхөө больчихлоо энэ чи. Усанд гарсан үед хараа. Ингэж ёстой болчих та. Та ямар сонин юм бэ? Ариутгаа. Яасан юм яхаа? Өвдөд байгаа юм уу? Яа, харин жаахан л. Умааны авсан нэг дээгүүр байхад ус нь гарах гэж байдаг. Ерөөсөө ингэ. Яваад харъя. Үгүй үгүй би тэнд харуулахгүй. Ёстой тэр чинь болохгүй. Тэр чинь аймар хортой гэсэн. Би хүүхдэд тийм хортой юм харуулмааргүй байна. Хоргүй миний дүү. Тэр эхоны аппаратны хажууд очиод. Үгүй ямар тэнэг юм бэ? Намайг авралаа эд нар чинь намайг төрүүлэх гээд байна шүү дээ. Миний найз төрөх дургүй болох байлаа явъя. Өө чи юу солиороод байгаа наа чи хүн төрөх гээд байгаа чи. Юу вэ? Би төрмөөргүй байна. Ариутгаа. Чи төрөхийн синдром болж аль хурдан. Биш наадах чинь төрөхгүй гээд байгаа юм шүү. Төрөхийн синдром болох гэж байгаа хүүхдийг битгий хөөгчүүлээд. Тийм шүү дээ. Хөөе. Чи одоо ямар ядаргаатай юм бэ? Үгүй чи яв л даа. Чи хөөе. Жогоо агсрах гээд байна үгүй юу? Уучлаарай. Өөрөө хөндлөнгийн хүн те? Үгүй тэгчээд манай найзыг төрөхийг хүлээж яах гээд байгаа? Өөрөө эцэг нь юм уу? Харин энэ эцэг нь яатсан юм? Юу? Байхгүй л байхгүй юу даа. Навш. Че 40, че 40. Мөнгөн хөрөө ойролцоо эргүүл явж гин үү? Нэг халуун сав цай ной шөл аваад ирэж энэ хүн төрөх гээд байна. Йой, та нар чи ямар ядаргаатай юм бэ? Алив тавь та. Төрөхгүй гээд ахт чинь төрмөөргүй байна. Тавь. Сэдэлтийн тариа хий. Ус нь гарчихсан мөртлөө өвдөлт өгөхгүй байх шиг байна. Юу тариа мариа вэ? Ямар ядаргаатай юм бэ? Тайван. Наад тариаг чинь хийхээр чамд улам өвдөлт өгөөд хүүхдээ сайхан тайван төрүүлж. Ойлгосноо? За тэгээд аа. Өвдөлт өгөх юм бол эмчийгээ дуудана шүү. Миний хүү ээж нь хүүгээ удахгүй гэртээ тэврэх нь шүү дээ. Миний хүү ээжийгээ бага өвдгөөрэй за. За за за. Яасан миний охин? Зүгээр үү? Төрөх гэж байна уу? Үгүй ээ, эмч би жирэмсэн биш. Гэхдээ ямар ч гэсэн өнөөдрөөс эхлээд хүүхэдтэй болохоор шийдлээ. Би дараа заавал тань дээр эргэж ирнэ за. Баярлалаа эмч баяртай. Хөөе чи бос. Эхнэр хүүхэд байгаа юу? Байхгүй. Ер нь болъё гэж боддог юм уу үгүй юм уу? Үгүй чамтай л болно шүү дээ.